Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Элчин түмэндээ дуулах бас нэг сайхан мэдээтэй та бүхэнтэйгээ учирч байна. Цаг үетэйгээ хөл нийлүүлэн алхагч эрхэм таны үнэт сонголт Баянзүрх дүүргийн 8 дугаар хорооны нутаг дэвсгэрт орчин үеийн өвөрмөц шийдлийг дэлхийн стандартын шилдэг технологиор цогцлон сүндэрлэж байна. Сайхан хотхон нь нийт 2 блок 120 айлын орон сууц бөгөөд өндөр чанар, өвөрмөц дизайн, уян хатан төлбөрийн нөхцөл гэсэн үндсэн гурван зорилтоор өнгө нэмэн босож байна. Улаанбаатар хотод сурч хөдөлмөрлөж байгаа оюутан залуус үр хүүхэдтэй тав тухтай орчныг бүрдүүлэхэд энэхүү байр маань бас нээлттэй байгаа юм байна. Шинэ шийдэл, шилдэг хийц технологи дээр тулгуурласан өндөр чанар, аль ч байранд нарны тусгал багадаа 3 цаг тусгаар төлөвлөсөн. Өрөөний зохион байгуулалт, зай талбайн ашиглалтын оновчтой шийдэл, өрөө бүр утас кабелийн оролттой өндөр хурдны интернеттэй. Евро стандартын сантехникийн болон дулаан хангамжийн тоног төхөөрөмж, Солонгос брендийн 24 цагийн хурдны хос цахилгаан шат, тоглоомын талбай, автомашины ил зогсоол, аюулгүй найдвартай орчин бүрдүүлэх нэгдсэн хамгаалалт. Малчин Түмэн зон олон та бүхэнд маань үл хөдлөх хөрөнгөтэй болоход бүрэн нээлттэй байна.